За сайн байцгаана уу? Та бүхний өнөөдрийн мэндийг хүргэе. За урт эссе орчуулд сурах бичлэгээр уулзааг баягуу утсан байна. Урт эссе орчуулд сурцгаая гэдэг цорол бичлэгийнхаа дараагийн бичлэг хүрэхэд бэлэн болоод байна. Өнөөдөр би та бүхэндээ шинэ эссе орчуулж өгье гэж бодоод шинэ эссе эхлүүлж байна. За манлаа тэрхээр яг IELTS-ийн шалгалтын дээр орж ирдэг эссе шүү. За ямар эссе вэ гэхээр is the area of artificial speech translation upon us гэдэг нэртэй юм сэдв байгаа. Энэ маань юу вэ гэхээр artificial speech translation гэдэг манлаа тэрхээр хиймэл ярианы орчуулгын төхөөрөмж гэдүүлээ artificial speech translation гэж байгаа. За тэгвэл хиймэл ярианы орчуулгын төхөөрөмжийн era эрен үе upon us бидний өмнө байна уу гэдэг нэртэй ийм сэдв багна. За энэ сэдвийг болоод ирэхээр бид нэр өглөөний уншлагаараа болол уншиж ирсэн сэдв тэгээд айгүй мүлжүүртэй сэдв байсан учраас та бүхэнд ч гэсэндээ сонирхолтой байх болов уу гэж ирээд ирлээ. Өглөөний уншлага гэснээс манай өглөө болгон нэг цаг англи хэл дээр IELTS эссе уншаад дундаас нь шинэ үг цэжилдэг групп маань 3 сарын эсэлтэд зарлж байгаа. За 3 сарын эсэлт маань 3 сарын 16-наас эхлэх гэж байгаа шүү. Хэрвээ та бүхэн өдөр болгон нэг цаг англи хэлээ хийж сайжруулахыг хүсэх юм бол манай тэр групп маань нэг дээрээ тэгээд сард нэг л удаа эсэлт авдаг. Дараагийн сарын эсэлт 4 сард авах учраас хэрвээ яг англи хэлээ сайжруулах шаардлагатай байх юм бол яраарай. This хэлхийдүүлээ сэдвийн уншия. Nice. Alex Wavell tells me is one of the major challenges that artificial speech translation has to meet гэж. За огта бол энэ өгүүлбэрийг хэдүүлээ юу гэж орчуулах вэ гэхээр Alex Wavell надад хэлж байгаагаар бол шуган нь хиймэл ярианы орчуулга төхөөрөмжийн таарах ёстой хамгийн том асуудлуудын нэгэ гэжлээ орчуулж болох юм. За энийг би яагаад ингэж орчуулчих вэ гэхээр хэдүүлээ харилцгаа энэ өгүүлбэрийг Nice гэсэн араас нь шууд Alex Wavell tells me гэдэг ингээд ороод ирчихсэн. Гэтэл бидний өгүүлбэрийн бүтцийг мэддэг одоо дүрмээр байх юм бол бид нар үйлизэн үйлэг тосогдхон гэсэн дараалал бичих байтал гинт Nice гэсэн стил авангуудаа нэг хүний нэрмж ороод ирчихсэн. Энэ ямар учиртай өгүүлбэр вэ гэхээр англи хэл нь бид нар яадаг вэ гэхээр хоёр таслалын дунд нэмэлт мэдээлэл авдаг ийм дүрм байдаг. За энэ маань юу гэсэн үг вэ гэхээр жишээлбэл бид ямар өгүүлбэр бичиж болох вэ гэхээр Netflix the most popular streaming platform just released physical Asia. За энэ өгүүлбэр байлаа гэж бодох юм бол Netflix the most popular streaming platform has just released physical Asia гэдэг өгүүлбэр байна тийм үү. Тэгвэл энээр орж ирж байгаа the most popular streaming platform гэдэг нь болохоор хоёр таслалын дунд бичигдчихжээ. Энэ маань юу гэсэн үг вэ гэхээр энэ маань биднэрт урталт нь байгаа Netflix гэдэг энэ үгэнд нэмэлт мэдээлэл болж байгаа гэсэн үг. Тэгэхээр ямар Netflix вэ? Хамгийн алдартай дамжуулалтын суваг болох Netflix нь physical Asia-г дөнгөж гаргалаа гэдэг юм өгүүлбэр болж байгаа гэсэн. Тэгвэл энэ ард нь орж ирж байгаа the most popular streaming platform гэдэг манлаа тэрхээрээ хоёр таслалын дунд орсон учраас урталтай байгаа үгтэй нэмэлт мэдээлэл олж өгч байгаа гэсэн. Заавал урталтай байгаа үгтэй нэмэлт мэдээлэл болох албагүй. Ер нь бол бид нэр юу ч жишээгээ ингээд нэмэлт мэдээлэлээр дундтан зүгээр хоёр таслал өгөөд өгчөж болдог. Энэ бол бас англи хэлний бас айгуу сонирхолтой дөрмүүдийн ч яхаа сонирхолтой үзэгдлүүдийн нэг. Тэгэхээр ер нь бол хоёр таслалын дунд орж ирж байна гэдэг маань бидний өгүүлбэрт бол ямар ч утга байхгүй. Өөрөөс нь ямар ч нөлөө байхгүй жишээ. Өгүүлбэрт бол ер нь нөлөө байхгүй. Өгүүлбэрийн бүтцийн хувьд бол ямар нэгэн нөлөө байхгүй. Дараа тарах юм бол Netflix has just released physical Asia гэдэг ийм өгүүлбэр болно гэсэн. Тэгэхээр энэ байсан байгаагүй өгүүлбэр өөрийнхөө утгыг бүр илэрхийлнэ. Ийм үед бид нар нэмэлт мэдээлэл өгөхийг хүсэх юм бол хоёр таслалын дунд өгдөг. За тэгвэл Alex Wavell tells me гэдэг нь болохоор бид нарт нэмэлт мэдээлэл авах нь шүү дээ. Тэгэхээр бид нэг тарчиж болно гэсэн. Тэгэхээр бид нар ухтаа ямар өгүүлбэр гарч ирж байгаа вэ гэхээр noise is one of the major challenges гэдэг юм өгүүлбэр гарч ирж байгаа гэсэн. За тэгвэл шууган болол хамгийн гол challenge буюу тэр. За би нэг асуудал гэдээ орчуулчих. Асуудлуудын нэг юм а гэдэг юм үг гарч ирж байгаа байхгүй юу. Тэгээд Alex надад хэлсэн үү хэлээгүй юу гэдгээс үл хамааран энэ өгүүлбэр маань өөрийнхөө утгыг бүрэн илэрхийлнэ. Бид нар орчилтон гаргаж орчуулж байна. Alex Wavell надад хэлж байгаагаар шууган бол хамгийн том асуудлуудын нэг. Ямар асуудал вэ? За татараад ирчихсэн. Татараад ирнэ гэдэг маань юм чи adjective class байгаа гэсэн. Adjective class гэж юм. Биднэрт нэмэлт мэдээлэл өгдөг. Юу нэмэлт мэдээлэл өгөхийн нэр өгөнд нэмэлт мэдээлэл өгдөг. За жишээлбэл би хоол идсэн. Би юу идсэн? Хоол идсэн. Би ямар хоол идсэн? Би амттай хоол идсэн. Би ямар хоол идсэн? Би ээжийн хийсэн хоолыг идсэн. Энэ өгүүлбэрт би идсэн болон
ээжийн хийсэн гэдэг хоёр үелэг байна. Энэ хоёр үелэгийн аль нь бидний гол үелэгийн би хоол идсэн гэдэг гол агуулгыг бид нарт хэлгээд байгаа шүү дээ тий. Тэгвэл энэ ээжийн хийсэн гэдэг маань биднэрт энэ хоол гэдэг үгэнд нэмэлт мэдээлэл өгч болж орж ирж байгаа гэсэн үг. Ямар хоолын ээжийн хийсэн хоол. Ямар хоолын амттай хоол яг адилхан. Тэгвэл биднэрт adjective class гэдэг маань юуг тайлбарлах гээд байдаг вэ гэхээр энэ нэр үгийг үйл үгээр тайлбарлах гээд байдаг. Бид нэр амьдрал дээр байгаа бүх үзэгдлийг зөвхөн тэмдэг нэрээр тайлбарлаж чадахгүй тийм үү? Өндөр хүн, ухаантай хүн, ямар найз юм? Өндөр найз гэх юм бол энэ жоохон хангалтгүй шүү дээ. Ямар найз юм? Өчигдөр хөлөө хугалсан найз. Ямар гэдэг асуултанд хариулагдаж байгаа буюу өчигдөр хөлөө хугалсан гэдэг маань биднэрт найз гэдэг үгэнд нэмэлт мэдээлэл буюу adjective class болж өгч байгаа. Ямар хоолын ээжийн хийсэн хоол. Ээжийн хийсэн гэдэг маань adjective class. Чи юу идэж байгаа? Би ээжийн хийсэн хоолыг идэж байна. Noise гэж юу юм? One of the major challenges. Ямар challenge юм? Artificial speech translation has to meet. Хиймэл ярианы орчуулгын төхөөрөмжийн заавал уулзах ёстой асуудал буюу таарах ёстой асуудал юм аа. Гэж байгаа нь ямар challenge-ийн artificial speech translation-ы хиймэл ярианы орчуулгын төхөөрөмжийн таарах ёстой асуудлуудын нэг нь шугаан юм аа гэдэг юм үйлбэр болж байгаа гэсэн. A device may be able to recognize speech in laboratory or meeting room, but will struggle to cope with the kind of background noise I can hear in my office surroundings. Professor Weibull as he speaks to me from Kyoto Station in Japan. Ямар ч төгөлбөр вэ? Эхнээс нь хэлэлцүүлэх өгөөд орчуулъя. A device may be able to recognize speech in laboratory гэж. За энэ төхөөрөмж нь болвол яриаг лабораторид able to recognize таних боломжтой байж магадгүй. Maybe able to recognize гэдэг маань тэгвэл таних гэсэн үг байна шүү дээ. За таних юм боломжтой байж магадгүй. Эсвэл or a meeting room уулзалтын өрөөнд эсвэл лаборатори таних боломжтой байж магадгүй гэсэн чинь бат ороод ирчихсэн. But гэдэг маань биднэрт холбох үг тийм үү? Холбох үг гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр англи хэлэнд хоёр төрлийн өгүүлбэр байдаг. Нэг бол энгийн өгүүлбэр, нэг бол нийлмэл өгүүлбэр. Нийлмэл өгүүлбэрийг бид нар юу гэж ярьдаг вэ гэхээр нийлмэл өгүүлбэр гэдэг маань биднэрт хоёр төрлийн үйл хөдлөлийг буюу хоёр гол үйлэгтэй юм өгүүлбэр гэлдэг. Жишээлбэл би ээжийн хийж өгсөн хоолыг идээд хичээлдээ явсан. Энэ хэдэн өгүүлбэр байгаа бол би хоолоо идээд хичээлдээ явсан болон би ээжийн хийсэн хоолыг идээд хичээлдээ явсан. Энэ хоёр өгүүлбэр болол хоёулаа дотроо хоёр ширхэг өгүүлбэртэй буюу нийлмэл өгүүлбэртэй өгүүлбэр. Яагаад би ээжийн хийсэн хоолыг идээд хичээлдээ явсан гэдэг маань нэг өгүүлбэр вэ гэхээр ээжийн хийсэн хоол гэдэг энэ үг маань болоод ирэхэд бид нар зөвхөн тэр хоолнд нэмэлт мэдээлэл өгж байгаа болохоос биш тусдаа өгүүлбэр гэж тооцохдохгүй. Буюу би идээд хичээлдээ явсан гэдэг маань бидний гол гэж байгаа өгүүлбэр гэсэн. Энэ болгоныг хэдүүлээ ялгаж сурах чадвар бол хамгийн том чадвар шүү. Тэгэхээр би ээжийн хийсэн хоолыг идээд хичээлдээ явсан гэдэг маань хоёр дотроо өгүүлбэртэй идээд явсан. Юу гэдэг явсан юм? Ээжийн хийсэн хоолыг буюу дотроо adjective classтэй. Энийг бол монгол хэлний тодтгол гишүүн өгүүлбэр гэж ярьдаг тийм үү? Тэгээ би энийг бол жоохон буруу орчуулга гэж боддог. Яагаад гэвэл тодтгол гишүүн өгүүлбэр гэхээр өгүүлбэр шиг сонсогдоод байгаа сте тий. Гэхдээ adjective class бол өгүүлбэр биш ээ. Бид нар тусдаа нэг өгүүлбэр гэж тооцохгүй. Тэгэхээр энэ маань яах нь нэмэлт мэдээлэл нэр өгөнд өгж байгаа нэмэлт мэдээлэл нэр өгөнд өгж байгаа adjective тэмдэг нэрийн өгүүлбэр гэжтэлээ тооцно гэсэн. Тэгэхээр би ээжийн хийсэн хоолыг идээд нэг өгүүлбэр. Хичээлдээ явсан. Хоёр өгүүлбэр, хоёр цэцтэй өгүүлбэр. За тэгвэл бид нар ямар үед тэнцээ хоёр өгүүлбэр, ямар үед нэг өгүүлбэр байна вэ гэж тооцоод байгаа вэ гэхээр тэнцээ холбох үг байх үед. Монгол хэлэнд идээд, эд гэдэг холбох үг байгаа бол англи хэлэнд бид нар but гэдэг холбох үг байна. Биднэрт англи хэлэнд хоёр төрлийн өгүүлбэр, нийлмэл өгүүлбэр байдаг. Нэг нь бол compound sentence, complex sentence гэдэг. Compound sentence бол fanboys гэдэг энэ үгнүүдийн эхний үсгээр хэлсэн but or but fanboys for or fan for and nor гэх мэтчлэн эдгээр өгнүүдийг оруулсан өгүүлбэрийг бид нэр compound sentence гэдэг бол complex sentence гэх юм бол even though, although, because гэх мэтчлэн өөр өгнүүдийг оруулсан энэ
холбох үгнүүдийг гэлдэг. Аль нь ч бай холбох үгийг агуулсан хоёр уйлаг холбох үгээр холбогдсон байх юм бол энэ бол нийлмэл өгүүлбэрээ. Буюу энд бол хоёр өгүүлбэр явж байгаа гэсэн үг. Тэгэхээр эхний өгүүлбэр бол device may be able to recognize speech translation. Able to гэдэг маань бидний able to recognize гэдэг маань бидний нэг хэлэх гээд байгаа гол уйлаг бол хоёр дахь өгүүлбэр орж ирснээрээ биднэрт дахиад нэг уйлаг энэ байгаа гэсэн үг. Гэхдээ will struggle to cope with kind of background noise. Struggle to cope will struggle гэдэг маань болохоор бидний хоёр дахь гол уйлаг бахны. Яаж чадах ч гэсэндээ бидний яриаг бол ингэж лаборатори ярилцлагын өрөөнд таниж чадах ч гэсэндээ struggle хэцүү байх болно. Юунд яахад хэцүү байх болно вэ гэсэн чинь cope тэмцэхэд хэцүү байх болно. Юутай тэмцэхэд хэцүү байх болно? The kind of background noise буюу арын тэр шуугантай тэмцэхэд хэцүү байсаар байх болно. За байх болно гэдэг юм хоёр төрлийн үйлдэлийн чиг явж байгаа гэсэн үг. Ямар background noise-ing? That I can hear in my office surrounding. Би өөрийнхөө офисын орчинд сонсож чадах тэр background noise. Энд чи болол that байсан. Энэ бол adjective. I can hear my office surroundings гэдэг маань ухтаа болол adjective class-а. Гэхдээ англи хэл маань товч бөгөөд тодорхой байх хэрэгтэй учраас that-ийг товчилчихсан. За энэ бол маш төвөгтэй өгүүлбэр явж гин. Гэхдээ настамт байгаарай, бити шантраарай. Хоёр өгүүлбэр байгаа. Эхний өгүүлбэр нь recognize, able to recognize speech. Хоёр дахь өгүүлбэр нь болоод ирэхээр will struggle to cope тэмцэх болно. Юутай тэмцэх юм? Background noise. Арын noise тэмцэх. Ямар background noise тэмцэх юм? Би офисынхаа орчин сонсдог background noise буюу ямар хоолын ээжийг хийсэн хоолтой яг адилхан. Ямар background noise юм? Би өөрийнхөө офисын орчин сонсдог тийм арын чимээтэй тэмцэхэд, тийм төрлийн арын чимээтэй тэмцэхэд struggle асуудалтай байсаар байх болно, хэцүү байсаар байх болно. Professor Weibel as he speaks to me from Kyoto Station in Japan. As he speaks to me, Professor Weibel гэдэг нь нэмэлт мэдээлэл хэлээ төр дарчээ. As he speaks to me from Kyoto Station in Japan. As гэдэг нь энэ wing сутгыг илэрхийлж байгаа. Үедээ буюу Kyoto Station in Japan. Японд дэдэг Киотогийн метроны буудал дээрээс надтай ярих үедээ хэлсэн. As гэдэг маань энэ холбох үг болж байгаа. Тэгвэл энэ хэдэн өгүүлбэр байгаа л бат хэдэлээ. Бат гэдэг нэг холбох үгтэй, as гэдэг нэг холбох үгтэй буюу эхний өгүүлбэр, хоёр дахь өгүүлбэр as-аар холбогдсон дахиад нэг өгүүлбэр буюу 3 нийлмэл өгүүлбэртэй өгүүлбэр бахнэ. Сонирхолтой байгаа зү тий. Гэх мэтчлэн ийм урт өгүүлбэрүүд болол бидний талгааг айгүй их эргүүлдэг. Тэгээ бид нар яагаад нэг тусдаа энэ хэд өгүүлбэр байна, тэн хэд өгүүлбэр байна, гол үлэг нь юу юм гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгэхээр ийм урт өгүүлбэрийг ядарч хуваагаад ирч тий. Энд нь эхэлж орчуулаад дараа нь нэг нь орчуулаад дараа нь нэг нь орчуулчихна гэх юм бол бид нарт илүү амархан болгоод байна. Тийм учраас гол үйлүгээ олох бол маш чухал. Гол үйлүгээ олохын тулд энэ хэд өгүүлбэр байгаа гэдгийг таних чухал. Хэдэн өгүүлбэр байгааг яаж таних юм? Холбох үгээр нь танина. Тэр чинь холбох үг, хоёр үйлэг холбох үгээр холбогдчихсан байх юм бол adjective class-тай холбож өгч байгаа. Тийм холбоц учраас бид энийг тусдаа өгүүлбэр гэж тооцохгүй. Тэгэхээр adjective class буюу ямар юм бэ гэдгийг бид нэр үйлүүгээр илэрхийлж байгаа тодтгол гишүүн өгүүлбэрийг тусдаа өгүүлбэр гэж тооцохгүй гэдгийг хэлээ маш сайн анзаарах хэрэгтэй хатны. За ямартай ч төлөө өнөөдөр энэ хүртэл орчуулъя. Тэгээ энэ хүртэл сонсон та бүхэндээ маш их баярлалаа. Тэг бүгдээрээ дараагийнхаа бичлэгээр уулзцгаая. Та бүхний англи сурах үйл хэрэгцтэй амжилт хүсье.